За ер нь цаашид яг энэ эсчүүлсийн салбарт ялангуяа одоо зөвхөн өөрийнхөө компанид жишээ авч дуудлыг салхийн станц дээр бол хүүсээс үл хамааран ямар ч ажлыг ямар ч хүн хийж чадна. Эмэгтэй инженерч хийж чадна. Ягаад гэхээр тэнд төдийлөн биеийн хүч шаардсан ажлууд хайцсангүй гайгүй. Засвар үйлчлэгээний ажлуудыг манай компани жишээлбэл гэрээт компаниудаар хийлгдэг учраас манай инженерүүдийн хувьд бол төдийлөн одоо тэр заавал эрэгтэй байх хэрэгтэй, эмэгтэй байх хэрэгтэй бэрхшээл тохиолддоггүй. Тэгэхээр ер нь цаашид энэ эмэгтэй инженерүүдийн оролцоог магадгүй нэмэгдүүлэхийн тулд тэдгээр чиглэсэн эмэгтэй инженерүүд зориулсан хөтөлбөрүүд, за ялангуяа гадаадын богино хугацааны сургалтууд ч юм уу тийм ээ, энэ хөтөлбөрүүд хэрэгжүүлэх юм бол за энэ эрчим хүчний салбар дахь эмэгтэй инженерүүдийн оролцоог нэмэгдүүлэх, эмэгтэй инженерүүд цаашид улам нэмэгдэх ийм одоо сонирхлыг бий болох болов уу гэж бодож байна. Яг энэ яг манай компанитай харилцдаг төрийн байгууллагуудын жишээнээс авч үзье л да. Яам эрчим хүчний зохицуулахороо спичри үнцэл төгөө байгууллагуудад бол хараад тахтуул нэг эмэгтэйчүүдийн оролцоо ер нь гайгүй. Ялангуяа спичри үнцэл төвүүд дээр бол гол ажлуудыг нугулж байгаа горим тооцооны инженерүүдэд хэвлүүлээд маш олон чадварлаг эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр бол яг иймэрхүү төрийн захиргаа иймэрхүү байгууллагууд дээр бол харьцангуйгаагүй. Харин яг нарийн мэрэгжлийн инженерүүд ялангуяа югдийн станцууд дээр болоод явахаар бол энэ чиглэлд бол эмэгтэй инженерүүдийн тоо магадгүй нэлээд доошо баг байдаг байх. За өмнө хүмүүстэй юм хэлээ санал нэг байна. Тэгээд яг энэ дээр нэмээд нэг зүйлийг хэлэхэд бол яг бид нар одоо өдөр тутмын хийж байгаа бүхэл ажилтай одоо гендерийн асуудал бол үндсэн одоо мейнстрим одоо үндсэн одоо бодлого болгож оруулж өгсөн болов уу, хангаж байгаа бүх шийдвэрдээ тийм бүхэл одоо процесстаа эмэгтэйчүүдийн оролцоо эрэгтэй эмэгтэйгийн харьцааг одоо зөв барьж явах шаардлагатай болов уу гэж бодчих. Тэгээд яг миний бодлоор бол манай Монгол улсад одоо яг одоо тулгаад байгаа аюул томоохон асуудал бол манайх ерөөсөө төлөвлөлтгүй яваад байна л та. Би одоо сүүлийн үед төлөвлөлтийн чиглэлээр ажиллаж байгаа учраас энэ чиглэлээр одоо сэдвээ гэдэг хэлтэх оруулчих тийм. Манай Монгол улсын хувьд яг үндсэндээ бол урт хугацааны төлөвлөлт гэдэг зүйл ерөөсөө байхгүй шахах бол байна л та. Тийм учраас л энэ техник технологийн дэвшил ерөөсөө хийж чадахгүй. Ялангуяа манай эрчим хүчний салбар бол одоо сүүлийн одоо 20-30 жил бол шинээр баргийн баригдсангүй хэдэн сэргийлтийн станцыг үл тооцох юм бол дуламжлалт одоо их усүр баг баригдсангүй тийм шинэ юм орж ирсэнгүй. Өөрөөр хэлбэл технологийн хувьд бол нэлээд тийм шинжил хийлдэхгүй байна. Тэгэхээр энэ шинжил хийлдэхгүй байгаа үндсийн шалтгаан юу вэ нэ гэдэг ахлаа бид нар ерөөс ингээд урт хугацаанд төлөлт хийхгүй. Тэгээд засгийн газар солигдох болгоно, шинэ сайд солигдох болгоно, шинэ одоо богино хугацааны ямар нэгэн төлөлт, ямар нэгэн зүйлийг дэвшүүлдэг. Тэр нь голцоо өмнөх сайдынхаа хийсэн ажлыг одоо тий угусчих ч юм уу одоо шинээр ингэж өөрөө тодорхойг хүсдэг тий. Тэгээд тэр нь засгийн газар ингээ хаадахлаар нэг 2 жилийн настай тий 3 жилийн настай бүгд урт хугацаанд төлөлт хийхгүй тий төлөвлөлтөө яг барьж ажиллахгүй. Тэгэхээр нэг технологийн шинжилгээ хийхгүй. Эрчим хүчний салбарын бүтц маань өөрөө ингээ сайжрахгүй байна. Тэгээд ингээ сайжрахгүй байгаад байгаа учраас ингээ олон асуудал ингээ хойшоо суугаад байна. Хэрвээ одоо технологийн шинжилгээг урттай хийх юм бол одоо станц гэдэг хүнд ажлын мэсдүүд бараг байхгүй болох байх гэж үзэв. Сүүлийн орчин үеийн станцууд бол хамаагүй өндөр автоматсан төвшөнд байгаа. Тэгээ энэ дээр бол ямар ч хүн ажиллах одоо чөлөөтэй тийм хүндрэлтэй асуудал байхгүй байх гэж бодож байна. Тэгээ ерөөсөө энэ цэргийн технологийн шинжилгээг одоо гүнзгийрүүлэх хэрэгтэй. Энэ үүний тулд бид нэ сэтгэлгээ өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр одоо асуудлаа тэгээ урт хугацаанд төлөвлөлтөд шатаалтаа төлөвлөлтөд тэрнийг шатаалтаа хэрэгжүүлдэг болмоор байх гэж байна. За. Сая манай панелистууд бас хэллээ. Овод ус доктор. Ялангуяа технологийн шинжил. Ухаалаг технологи өөрөө тухайн ажлын байрт оролцох хүний оролцоог өөрчилж байгаа тухай болсаа хэлсэн. Ер нь бол тийм бол химэл оюун ухааны хөгжил энэ манай одоо үйлдвэрүүдэд манай эрчим хүчний салбарын үйлдвэрүүдэд байдаг хүнд хүчээр ажлуудыг бол тодорхой хэмжээгээр бас хүйсийн шилжилт явагдахад бол нөлөөлөх байхаа гэж үзэж байна. А нэмээд хэлэхэд
энэ гендерийн асуудлыг энэ Монгол улсын эрч хүчний салбарын төвшин зүгээр хувь бодлоо хэлэхэд бид тодорхой хэмжээгээр эмэгтэйчүүдийг оролцоог нэмэгдүүлэхийн тулд мега сая хийсэн их сургуулийн төвшинд гэж маш зөв асуудал. Гэхдээ бид энэ ерөнхий сургуулийн хүүхдийн мэрэгжил сонголтын процессд бас одоо тодорхой хэмжээгээр бас хуулан таниулах ийм ажлуудыг бас хийж эхлэмээр байна. Ягаад гэхээр одоо эмэгтэй инженерүүд чадварлаг одоо хүмүүс олноороо байж ийж бас энэ салбарт манлайлал бий болно. За тэдгээрийн дуу хоолой хөрн шийдвэр гаргалтанд нөлөөлнө. Одоо жишээ нь тэнцүүж байгаа манай цэцгэ шиг диспетчер инженер хийх инженер олноор гарна гэж бодож байгаа. А тухайн байгууллагын төвшөнд бид нэр авч үзэх юм бол ерөөсөө эрэгтэй эмэгтэй ялгаагүй бүгд бас гендерийн талаар энэ ойлголт мэдлэгээ сайжруулж хандлагаа өөрчлөх одоо мөн байгууллагын соёлдоо одоо энэ асуудлыг одоо цогцоор нь бид нар бас авч үзмээр байна. Одоо байгууллагын соёлд бол ингээд бичсэн бичгтэйгөө янз янзын одоо асуудлууд байгаа. Энэ дотроо ялангуяа энэ тухайн байгууллагыг удирдах байгаа удирдлагын төвшөнд бол бас бидний манлайлал хэрэгтэй байна. Манлайлал хэрэгтэй байх гэж үзэж байгаа. За эрч хүчний зохицуулах хорооны хувьд бол бас энэ сургалт олон одоо энэ шийдлийн сургалтууд бидэнд ирсэн тэр коучингийн хүрээнд бол манай ялангуяа гендерийн асуудал, ялангуяа манай удирдлагуудын энэ гендерийн линз бол бас үнэхээр бас одоо мэдгэцгүй сайжирсан. Ягаад тэгэхээр эмэгтэй ажилчдын манай баланс нэмэгдсэн, шийдвэр гарах төвшин эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлж чадсан, ялангуяа эмэгтэйчүүдэд ээлтэй ажлын байр бий болохын тулд бас тодорхой ажлуудыг хийсэн. А бид зөвхөн бид одоо хийж ийн хийх чинь гэж ярих биш, салбартаа бас нөлөөлгүүцт ийм одоо санлуудыг замун манай салбарт бидний мэдэхгүй байгаа энэ асуудлуудаар одоо зөвлөмжүүдийг коучинг хийх юм програм хэрэгжих юм бол эрч хүчний салбарт өөрөө гендерийн асуудал бол илүү өрдөлттэй болж манай салбар өөрөө бас илүү уян хатан шийдвэр гаргасан илүү амжилттай шилжилтийн ялангуяа сэргээх эрч хүчний болон энэ эрч хүчний хэмэлт өөр ашиг дээдсэн эрч хүчний шилжилтэнд бас одоо чухал хувь нэмрээ оруулсан юм алхмууд болох байх. За баярлалаа. За бид нар өнөөдрийнхөө ерөнхийдөө үндсэн асуултуудаа асуугаад дууссан. Одоо үзэгчдээс, сонсогчдоос энд хүрэлцэн ирсэн хүмүүсээс асуулт тав хүн тавилаа. За микрофон зөөгөөд өгөх хэрэгтэй байна. За намайг сквотер суучгаад ярьчих. Тэг тэг. За ер нь одоо бид одоо энэ гендер гэж яриад байна. Одоо эмэгтэйчүүд ижлэрхтэй байх, давуу эрхтэй байх гэх. Энэ дэлхийн одоо энэ жишг, энэ хүнд үйлдвэр, металлург, уул уурхай, эрчим хүчил. Энэ чинь маш тийм хүнд төгсөлтэй ажил баггүй. Цахилгаан станц чинь халуун, дуу шуугиантай, тоостой, өндөр даралтанд хязгаарлагдмал орчинд өндөрт хүчтэй нөхцөлд ажилладаг учраас энэ дээр ч л одоо нэг муу ирчүүл явж байгаа шүү дээ. Тэгээд бид нар чинь олонх нь болоод энэ хүн төгслийг чинь даваад ингээд одоо дэлхийн хүмүүсийн дунджид наслалтаар байх гэж харагдаж чинь эрэгтэйчүүд чинь эмэгтэйчүүдийн хаан жоггүй богино наслж байгаа. Илүү ч л одоо ингээд хаваал ингээд явж байгаа. Тэгээд сүүлийн үед энэ гендерийн эрх гэдэг баахан ярьдаг болчиход байгаа. Энэ ялангуяа энэ баруудын орнууд эмэгтэй хүнд ган өрч болохгүй болсон тийм ээ. Эмэгтэй хүнд үг хэлж болохгүй болсон гэдэг чүүд. Одоо эмэгтэйчүүдийг харах гэхгүй болж байгаа байхгүй юу? Ийм юм яриад ийг л одоо ингээд хэмжээд байгаа. Энэ үрдүүлэн одоо энэ хөгжиж байгаа орнууд юу болж байгаа юм бэ? Өнөөдөр чинь эрчүүл эхлэл болж чадхаа бараг хоорондоо суучих.
ингээд эмхтэй чууч гэсэн чууч хоорондоо суудаг та яг хоорондоо суугаад байхгүй зүгээр хамтраа гэх юм уу энэний үр дүн юу болж байгаа юм бэ энэ хөгсөж байгаа ордууч чи хүн амын өсгөө байгаад ирлээ шүү дээ энэ хэтэрхий их одоо эмхтэй чуучыг дахалснаас болоо эрхтэй чуултыг эмхтэй хүн яаж одоо болохоор байж шүү дээ ямар ч хориг байхгүй шүү одоо хурц болно ян зүрийн үгээр одоо хэлж болно тийм ээ ингээд ийм юм чинь одоо хэтэрхий их тийм тууштай нэг тийшээ яваад байгаа цаашдаа одоо энэ хүн төрөлхтний хөгжил хүн улс орны хүн амын хөгжүүл ийм юм чинь яхан буруу тийш нь залаад байгаа юм биш үү энэ ирчүүдийн ирэх хайц юм бэ эмэгтэйчүүдийн яриад байдаг энэ талаар энд дээр оролцож байгаа хүн болгон өөрсдөө санаа хэлэхгүй юу би тэгж л асуух гэсэн За би таны надад асуусан чи би өөрөө арилж. Тийм та бол бас нэгэн одоо хүзэн тэнц тэгшэрхэн тухай бол нэгэн буруу ойлголттой юм биш үү? Тийм учраас танд хандаж хэлэхэд бол энд бол эмэгтэйчүүд ямар нэгэн давуу байдал эсвэл илүү их идэлх гэдэг асуулт ерөөсөй байхгүй. Энд тэгшэрхэн тухай ярьж. Та Таны өдөрт сараа суулж байгаа эмэгтэй хоёр тэгш хэрэгтэй байх асуудал ярьж байгаа болохоос биш. Хажууд талын эмэгтэй чинь танаас илүү их идэлх гээд эсвэл одоо төрөө одоо Элен Бамасан энэ тортны зураг харуулсан шүү дээ. Таны тортны хэсгээс булааж авах гэдэг асуудал байх. Энэ тэгш хэрэг хоёулаа ижилхэн торт идэх асуудал ярьж байгаа болохоос биш. Тэнд одоо нэг эмэгтэй хүнийг одоо тахин шүтээд эсвэл дээшээ гаргаад байгаа юм шиг байна. Тэгэхээр энэ асуудал